Та самбацхано суулнайсэн подкаст юм бай 8 дугаар дугаар эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэнтэй өмнө нь сэтгэл голтрлийн маш олон төрлүүдийн талаар яриад бидらс ингээд зочдынхаа бодит амьдралын түүхээс сонсж исэн. Өмнө нь бол яг нэг залуу бүсгэний сэтгэл голтржэний түүхийг сонсж исэн. Мөн төрсний дараа сэтгэл голтржэний талаар сонсж исэн бол одоо мөн айдал сэтгэл голтрлийн талаар одоо бодит а амьдриллийн түүхээ сонсноо энэ удаад бидらс ирчүүдийн талар ярахын айгу чухал гэж бодоод эртээ зочонтой байгаад байгаа. Тэгэхээр өнөөдрийн мэн зочн цингүүндээ өөрийнхөө бас түүхээсээ хуваалцаад та бүхэнтэй бас одоо мэдлэг мэдээлэл гэхээсээ илүүтэйгээр ижил яг ийм зүйлийг даван туулж байгаа хүмүүс байх юм бол уран зориг өөрийнхөө талар бас нээлттэй ярилцахаар ирсэнд баярлаа. Би бол зочин болгондо бас хидэт байгаам. Монголд бол ялангуяа маш шалттай байдаг учраас тэр ойгоо ингэж ярих нь бол бас тийм одоо хүм болгоны хийдэг зүйлээс биш. Тэгэхээр ямар ч л эсэнд зөргтэй төөхө хуваалцж бусдад урам зориг өгөхөр ирсэнд баярлаа. За баярлаа. Намайг гөрж оролцсон баярлаа. Тө үзжих хүмүүст энэ өдрийн мэндийг хүргье. Хойл юуны талаар хэлэх үү? За ямар ч байсан өөрийнхөө аа яа Одоо тэр сэтгэл гоотролтой холбоотой түүхээ бас хуваалцаач. Ер нь сэтгэл гоотролтой болсон байснаа. Одоо ер нь тэр талаарх өөрийнхөө түүхээ хуваалцаж яг яаж эхэлсэн, өрийг яаж метсэн талар эхлэх тоо болцч вэл. Аа. Одоо бодохот бол өмнө нь бол анхаанаас л байсан юм шиг санагддаг. Яг тэр нэг баг оختоо би цирк чин хөөхд байгаад тэгэж тишээ ингээд тоглолт Монголдто аялал тоглолтор явдаг гэрээс олсон. Тэгээд бас манайхан чи юу гэмтэ нөгөө нэг хөвхөт явж байгаа мөртлөө хамаагүй тэгэл хөлдөл том өмшгэл тэгэл адилхан ажлын өрөг үлээгээл цалин жаал тэгэл явддаг өсн. Тэгэл тухайн үеэс нөгөө хумсаа мэрэгч юм уу зүгээр сууч чаддаггүй. Нэг тиймэрхүү юмнууд байжгаат тэгээд сүулт л ер нь бас алиныг яг юу гэж таних нь нэг, мэдэхгүй байжгаат одоо ингээд нөгөө мэдээлэл ихсэд янз янз юм сонсон гот өөрөөгөө ажиглж эхлээд За ер нь бас тийм нормал биш байгаа гэт юм байна гэт тэгжл ойлгосон л тоо. Хаяа болохоор ингээмэр урам зориг дүүрэн тэ тэрнийг удаан өргөлдчлөхгүй ч бас. Аа. Тэгжээгаал буцаал шууд ингээмэр унч нь юу ч юм яргу санагдах ч юм уу. Тэгээд зөвөрөөс юм зүгээр энгийн байна гэж байхгүй. Аа. Тэгэ тэрэндээ өөрө дасч тийм үү. За за гэл нөг урамгүй бол урамгүй л ээж юмстэй гэл өрчихдэг. Баярлахаараа нэг амар баярлж гонтолоо тэгээл байхгүй болчтой. Аа иймэр хөл юмнууд болоод байсан л та. Тэгээ mm -hmm. сүулт бас нэг хувийн амьдралын шилтгаанаас болоод бас олж нээх юм болоод тэгээ тэрэн дээрээс бас нэгэн хүнд цогтонд орсон юм уу? Тэгээ бүрлэл хийц уусан л та. Аа. Mm Өмнөх -hmm. манай цачи яг тэгжсэн нөгөө нүго... Айгаа олон хүмүүс ингээд за за угаасаа л хүн готрох үе байдаг гэл те трийг нэг тоохгүй байдаг а яг олон осод болохоороо мэрэгжлийн төвшөнд яг аль нэгэн сүрэг бодол буюу тэр нэг мэдрэмж нь 2 7 онгас илүү өргөжлөх юм бол аль биеосоор одоо сэтгэлх готролд орсон байна гэж mm -hmm. оншилдгийм бэнь mm -hmm. гэж хэлсэн. Тэгэхээр түрүүн өөрөө бас хэлчихсэн нөгөө мэдлэгтэй болоод мэдээлэлтэй болоод гэж шилбэл хаанаас энэ мэдлэгийг цоглуулад явж исэн бэ. Тэгэл юу н сэтгэл зүйн талаар айгүй их одоо энэ тинд ингээ харагдаад ирэлч байгаа ш тийм подкастууд тэгээд энэ богн жийлүүд тэгээд бас гадны ингээ одоо ихэн зөвлөгөөнүүд байдаг ч гэдэг чинь залах уумаар байл залах орчих чий бити өөрийгөө өвчлээ тэ ингэ чи тэг чи гэдэг юмnaud зөндөлтиймэтэл над тэр их гарч би сонирхсан холгаар тэгж байгаа юм ааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааа мх юм байна л та. Тэгэл ойлгомжтой шүүд. Гэртэ орохороо гармаар гу санагдна. Унтаад босохгүй. Тэг босоод юу хийх юм гэж бодогдно. Аа эсвэл нэг гадуур гараад ингээд аз нөхтгөө уулзах явахаар хармаар гу санагдна. Тэгэл нэг юм. Өмнө нь болохоор ингээд ерэн зүгээр байхгүй, дандаа юм хийж бүтэхгүй. Өглөө болгон зөрлөгтэй сэрэлтээ амжихгүй цагтаа ингээд амар шатаж ингээд байждаг байсан чинь. Ягаад чи ингээд цаанаасаа юм одоо юм уу тэгэл энэ хийчих хэр оо тэгээч хийгээч аахpte нэг тийм л байдаг шттэ гэх нэг тийм аз жаргалгүй л болчихдгиймэл хэлтэ тэгэл нэг тийм л болчихд юм л аа тэг өөрөө яг одоо мэрэгчлийн сэтгэл зүучтэр очих ч юм уу мэрэгчлийн өнөөс зөвлөх аах гэж оролцсноо аа тохиолдолор бол хүнтэй ярилцж үзсэн тэгэд энэ дэр бол шууд тэгэл эмчилгээч юм уу төсгөл нэг юм ямар бол байхгүй юм бэл л те. Тэгээ нэг миний дотор болж байгаа бодол дотор маань болж байгаа юм учраас мэдээч хугацаа хэрэгтэй. Тэг өөр өөртөө ажиллах нь айгүй хэрэгтэй юм болоо гэж бодсон. Бас нэг юм байснаа одоо нөгөө бэлтгэлээсээ холдоод тэг ковид үеэр айгүй их чинь юмэд ч юм уу өөрийнх нь нөгөө бахархалт гоо зүйг алдаад ирэхээр бас хүн ер нь юу яадаг юм бэл л те. Миний хувьд бол айгүй хэцүү байсан. Харахаар гутал өөртөө дургууллаа. Тэгэл дурвуу болохоор чинь улам хөх ирчүүж харахаа бойл л. Тэгэл ер нь ингээл аа алгаухнаар ингээл баг гарцгүй л болоод хэвэл. Тэгэ тэрэн дээр болохоор нэг тийм баг багаар л ямар ч байсан чи урамгүй байсан ч гэсэн баг багаар л юм аа өргөлдүүлээ тээ гэхэл. Тэгэл өөрөө жоохон юу явах байхтай дандаа ирэхлүүлэх маягтай тэгэл. Аа. Тиймэрхүү байдалтай л тисч вэ надаа гэж. Аа. Тэгээ одоо энэ хિર удаа өргөжлөж байгаа. Би харахад бол я ковид бас лаймэр гэм болчихгүй шүү дээ. Аа. Яг тэр амьдлийн юм аяг амор өрчлөгдсөн. Айгуу хайлдаг ч юм уу те. Байнга актив биш дандаа шин шин надл явдлууд туулаад. Тэгээ тэрэн дээр өөр хин нэг юм байгаа. Өөрөөр шийдврээ гаргаад. Тэгээ дэ, тэрийг ялаад тэгэж го урамсч байдаг гэсэн чи одоо болохоор ингэйд ийм залхуу. Гэртэй ч юм уу иймэрхүү байдалд დასчих. Тэгээ тэр нь mm -hmm. надад юу ч юм хэрэгтэй юм биш байна өөр одоо ингээл Улаанбаатар хотод бид нар яг ингээл адилхан амьдарч байгаа шүү дээ тэ нэг л юу өөрөөс болохгүй халын зөриг харагдахгүй юм тэ би одоо энийг хайгээд одоо студи байгууллаад ингээд томруулаад ийм болон тийм болно гэд гой ийм зарчим гой зөриг тавиад тэрнийхэн өдөр болон тэрний хараас хөдөлмөрлөдөг байсан бол юмний ингээд нэг ийм ai с гарсан бол чуувраад тэ зааугаас л ингээл зах зээлний юм байгаа юм чинь гэдэг чим дандаа нэг ийм ууг ин гис шиг төрөл. атрангийн үзэлтэлд, холдрун үзэлтэлд байна. Тэгүн гот бас нөгөө хүн амьд тагуулах чадварч байх юм тий. Хэн л одоо ингэж байж байгаа хүнтэй ингэж хамтраал юм хийгээл ч юм уу. жоох юм галцокгүй л бол аа. тийм ээ. Тэг бэлтгэл бол аюулгүй сайн засаж гэн гэж би харж байна. Мэдээж юм буугаад, буцаад юу ягаад тэгээд бэлтгэлтэд ороод тэгээд нөгөө бэлтгэлийн үзүүлэлт чи яха хараггүй ингээд нөгөө өдрүүдээр сайжраад нутэн дээр харагдаад өөрчлөлтүүд мэдрэгдээд явж байгаа болохоор тэр бол Айгу гойл юм шиг байна ш та. Өмнө нь бол бэлтгэлээ хийгээл хүүг хэл амар өнгөрч мөнгөр бол одоо тэр дааврын асуудалч битгий мэд хгүй ингээл бүхэл юм амар гойлдөг гэсэн мэл одоо тих хэн харцсан хубаг. Тэгтээ яг хэрэгтэй гэдгийг мэдээл илүү оюунараа гэх юм уу нэг темир хуваалттай бэлтгэлээ хийгээд. Өмнөх дугаарын манад цочно айгу гой жишээгэр нугаа сэтгэл готрлыг тайлбарчсан тэр нь яг ийм машинаар одоо акумулятор хасахад ийм ээг сүрэг хоёр зэрэгээр одоо тийг mm -hmm. хойлонгийн зэрэг байлгаж иж асаадаг бол яг бидтрийн хувьд ингээд бодлоод жишээлбэл тэр эргэн 90% бидтрийн ингээд ерөнхийдөө л эргэг байдаг а сүргэн заныг 1% байдаг байла гэж чутхад эрүүл хүний хувьд бол энэ хоёр нь ингээд тэнцвэртэй байж лээ гэх тээ сүрэг байсан ч нэг давмгалтгүй mm -hmm. а сэтгэл гутралд орсон хүний хувьд болохоо яг тэр эргэн тасцсан мэд mm -hmm. 1% одоо а сөрөг бодол байсан ч тэр нь ингээ давамгаалаад тэрнээс өөр юм байхгүй мэт гадаа <new> гоё <гойд, эсэнч, new> байсан ч өрхөг мэт одоо амьдрал гоё байсан ч харанхуй мэт ингээ нөгөө яг тэр бодлууд нь давамгаалдаг гэдэг яг <sess> өөрийнхөө туршлагаасаа бас тайлбаржилсэн л та. Тийм нэг юм сонио. Ян занзаар л бодож үзэж байгаа шүү дээ. Мэдэхгүй шүү мэдчихээ гэх те. Одоо бодож байгаа диг асуулт эн чинь юм уу эсвэл хээмэр байгаа юмны хачин юм уу ингээ нэг юм Өмнөний олонгод даргалгаа олонгод тэр энэ дандас өрөг болчих учраад тэгэхээр за за тэгэл нэг юм юуг ол нэг юм тиссэн гэх юм уу аргацаасан байталтай цаг хөцөг өнгөрөөд эхэлтэл юм биш үү те тэгэд өөртөө гэх юм бол одоо өмнөний нэгэл нэгэл ерөн зөнгөрөөл ингэ байгаад одоо л арай их зэрэг бэлтгэлтэй заавал явах хэрэгтэй ч гэдэм юм а те тэгээд тэр нь болохоор надад урамтай байх нь урамгүй байх нь хинт ч хамаахгүй заавал хийх ёстой гэдэг нэг юм эрүүл амьдрал юм аягд чадах хэд гараа ингээл юм уутайг л явж байна. Тэгээ бас ийш тийшээ яваагүй удацсанних юм болол гэж бас бодод энэ л та. Одоо ингээл Улаанбаатарт ингээл 2 жил ингээл ямар ч урамгүй бай. Тэгээ бүгдээ бас тийм байгаан болол гэж бас яг өөрөө тийм болчоор өөртөө адилхан хүмүүсийг ч юм уу хүмүүсийг ажиглаж харж байгаа тол них тим урмтай гоё ирч хүчтэй тим юм бол харагдахгүй л нэг юм дэрнтээ. Аа нэг бас том асуудал одоо эмгхтэй чуд чинь аа за ядч ил хооронда ингээд нөгөө нэлттэй дотоод дотоодтэй хүндэ болж байгаа юмнуудаа ингээд ярьчдаг. За нэг ном онооч юм эрэхтэй чууд бас яг тийхгүй байдаг. Юу н бас тэр болгоеж автага ярьч чаддаг. Эрэхтэй найзуудтайгаа яг одоо би ингээд зовоод байн юм ч юм уу те миний дотоод хүн ингэж байх гэж бас ярдггүй болохоро ер нь эрэгтэйчүүд бас энэ сэтгэл гудлэ, гудлэ, гот готрал айгуу давган галсан юм шиг харагдаад байдаг. Тийм тийм. Одоо тэгэл эрэгтэй хүн ч тэгэл амжилттай л байх кол бол хүний тоноос гарч шүү дээ тий. Одоо юу гэх юм бэ тэгэл нөгөө орвогоор дөрнөл эрэгтэйчүүд шүү дээ. Тэнгууд одоо мөнгө төгрөг олох хөстө амжилттай байх хөстө сайн сайхан ингээл бүхэл юмнуудыг хийж өгөх хөстө. Тэрэн гоо юм ядрах эрэхгүй хүн болчих жоох байхгүй тэг ил хүн тийш тий тэг ил амжилтгүй өрхтөнийг хүн гэж харахгүй шүү дээ. Тэ хоорондоо ярьж байгаа нь тэг ил хийж бүтээсээр, хийж бүтээх чагаа, ярина, унжаага идэлж байгаа юмудаар нь, хоббигоор нь тэг ил би хэрвээ миний сэтгэл жоох энэ тим байнаа гэж жоох уур ууррах юм бол тэг ил тэр ширэн дээр суугаад хэрэггүй шүү дээ. Гэртэйчсэн тэр. Харин тий тэр тэр бол айгу том бас асуудал. Багад байгаа юм шиг анзаарэгддэг хэрэгтэй чуд. Тэ. Тэгээд тийм асуудалтай байхаар яг хорн том азралч юм цагийг ингээл нэг юм эвтэхэн тий. Өнгөрөөж байгаа л тэгэл уун. Тэгээ уухаараа бас нэг юу ят ингээд донгоод юм уу. Тэгээд нiléэн ууж авч байгаа л жоох уулж мөлтөч амдрил нэг ярэл гэлтдик штт. Наацын нэгсэн баггүй гэсэн баг. Тэр нь бас нөгөө тэгэл юу н алкоголны нөлөөлт болохоор бүр сөрөгөөр даагаар авчирталта маргаш нөгөө төрөсөн шартал бүр ууна л тий. Яах гэж тийм юм ярва гэдэг юм уу. Тэ эргэж төч юу юм тэгэл хамт хийх гэж юу юм да хоёул ярилцах гэж уулзч байгаа шүү дээ. Тэгж ярих гэж уулзахгүй юу юм зэрэг хамтарч ажиллах гэж уулзтыг юм уу. Нэг юм яард гарах гэж тийм. Тэгэхээр өөрөө чиийн хувьд яг түрүүн хэлсэн а бэлтгэлээ буцаж хийж эхлээд урамтай байсан ч урамгүй байсан ч хамаагүй тууштай ямчласаа хариуцлагатайгаар би энийг хийх ёстой шүү гэдээ хийгээд эхэлсэн чинь бас өөрчлөлт гарч ирсэн гэсэн тийм. Бэлтгэл л болохоор одо юу хиймдээ ингээл мэдээж ингээл мэдрээл тэгэл яг нэг өөртөө жижигхан зориг тавьцсан байгаа шүү дээ. Би энийг одоо энэ насхлыг 100 удаа хийх ёстой. А 100 100% хэтэ ширхэг бүрийг ин аягаа ин мэдэрч гоёор хийх ёстой. Тэр нь бас нэг юм бясалгал шиг тэгэл өөртөө гаярна. Өө бие мэдэрнэ, хүчээ таацаална tie. Тэгэл тэр нь амир юм одоо өдөр болон хийж байгаа нэг хоёр цагийн бясалгал болохоо. Тэ эн тэгэл зэл өөртөө л үүтээр юм бэлтгэл хийж явах тоо тэригээд тууштай ягт ихсэн чинь ямарчлалсан сэтгэс санаанд ч тэр би физиологч тэр өөрчлөлтууд яг эргээр гарч ирэлчинтэй тий одоо буцаад нөгөө шейпин дээр ороод фит болоод эхлэн гоот чинь юм өөр өөр нэг бахаррах мэтрэнгээдэж штэ тий царай зүс орохоос ахуулалч юм уу өртө итгэлтэй бол тэгэхэд нэг өөрчлөлт бол ингээл мэтрэгдэл гоёл болт хэлмэл хэлтэ аа тэгэхээр эннийхэн талаар жишээ бол эргэн тойрных нь дотны хүмүстэйгаа юу нэржсэн нь уу бэлтгэл хийж сэтгэл санаа гайг болохыг бол аа эргэн тойрныхонтой бол юу нэгэн байнг алж чинтүү. Одоо тэгэл сонголтой ганц олж авч байгаа юм аа нэмч. Тэгэ эргэн тойрн шүү нэг адаг готролтой байсан талаар аа готролтой байсан болоор би юу н харцсан гоо нээлтэд. Аа. Тий тэр нь бараг тэрнээс өөр яах юм зүв байхгүй тий. Аа харин тий. Би ямар ч мэддэггүй байна. Ингээд шууд хэлчихдэг. Аа. Тэр бас их зүгээр яат тийг хэцүү байна. Хэцүүг хэлцэн дэр шүүд. Тэгхгүй ингээд чадна бас тийм сэтгэл санаа бас яг энэ дэр өөрийн гин гэдэг юм л дээ чи ингэх ёстой чи энийг хийх ёстой энэ арт гарах ёстой за одоо өрчлөгдөй цаотой өстой чинэрхлий гэдэг юм ингээд энэ бас амар тийм хүчтэй дэми юм л өөрийг бүр шахаад тгээд аваачаад тийм сэтгэл зүгээр гэх юм өөрийгөө шахаа орсон юм чи фейлтэн тодорхой тэгээ фейлтэн гот бүр ингээд нөгөө өөрийгөө шүүхэн ихсээд тэгэл амар хатур ёстой л өөрөө амар хатурхдаг юм л дээ чинэр юм чим гэггүй тийм тэнгуут өөрийг харахаар ахаал бүр дурхаг үрэл. Эсвэл тийм хоёр юм шигч юм шиг те. Нэг нь ингээл нэг юм өрөөртөө заасан сургасан юм шигч юм шиг. Нөгөөт нь ингээл нэг юм уучраалахгүй байгаад байгаа юм шиг. Нэг тийм л одоо дотор ул ингээд нөгөө дотоод яриа өлнө тэгжэл явд. Аа. Тэгэхээр айл олох бас хүмүүстэй ерген төрнийхөө одоо дотны хүмүүстэйгаа нээлттэй байснаар үрч чинь бас илүү дээр байсан биш ч те. Тий одо өглөө сэрснийсээ сахуулаад шууд харилцаг эхэлж байгаа юм чинь одоо гэр бүлдээ ч юм уу найз нөхөд ажлынханд тэгэл бүгдрэл нэг зорьлоонд төлөвлөж байгаа юм чи тэрэн дээр л шууд л юу яаж ааж хийж байгаа юм ер нь мэдрүүлэлээл явжсэн тэр юм л л л тэ тэгээд мэдээж хөрөлд чин одоо чиний л найзууд одоо чамтай л адилхан хүмүүс юм чи айлгжл таар тэгээд хичээж байгаа бас мэдрүүлээд их тиймэрхүү л авахгүй бол яг так алуу болчих юм бол хэн болоо ойлгохгүй юм л л. Отойгөл хүү хаагэл буцалж байгаа хүмүүс ойлгохгүй шүү дээ тий. Тэгэд бас өөрт нь жоох юм тохиолдсон тохиолдол энэ талар бодоод арай ойлгох хэрэгсдэг. Тэгэхээр одоо яг үүдэж байгаа ялангуяа одоо эрэгтэй хүнд мөн адил бас ийм сэтгэл гоотролтой болж байгаа. Ер нь юм болгай айгүй хяззуу санагдчихага ямарч тийм урамгүй байгаа хүн хандаж юу гэж хэлмээр байв. За тэгэл яг ө итгэдэг хүмүүстэй шууд хэлсэн л нэгдүгээр алхам юм болоо тий. Тэгмээ нөгөө хүмүүс чинь ингээд өөрийгч нь зориулаад нэг арай өөр орчинд ч юм уу ингээд нөгөө заа цам энэ мань юм байгаа юм чинь гэд нэг жоох ингээд ихсэн. Тэгмүүн го тэрнэг юм гой юм орон зайгаад намайг хүнлээд байгаа мэтэр юмш эрхлээд байгаа ч юм шиг тий. Ачаанаас мэн бас хуалцаад байгаа юм шиг. Тэг тэрэн дээрээ заа ца ца би ингээд нэг юм ой ийл их юм жич их эн тухтай мэдрэмж аваад тэгэл яг өөрийнх нь яг отанг ил сөрөг юмнууд байгаад хар хүний бүтэмж ингээ байхгүй л Тэм гэсэн. Тэмүүний жоохон ч ихсэн эриг юм эн дээр ингээд сөрөг юм а багсах талаас нь ажиллаа л. Хови амьдрал ажил. Ачэл... Тэгэл ер нь улам л депрессд үлддэг юм гэх юм бол тэгэл шахалтанд ороод идэл юм хэл л те. Тэгээд одоо бас энэ сошиал медиач хэмээ үдсэж байгаа харж байгаа нийгмийн байдлал ухаасэ ер нь аль юм атархал төрл байга таамал үуч хараад байна. Атархуулах гэж ч юм уу. Тэр нөгөө нь мэддэж байгаа мөртлөө ингээ цаанаасаа нөлөөлөд байгаа ч гэхтээ би нэг л хоцроод байна шууд. Чадахгүй байна. Би гүншигэж ядахгүй байна гэдэг ч юм. Темирхүү байдал шүү шилжүүлж лээ л та. Тэгээ <small> ялангуяа одоо сошиал царч хүн нэг зовж байгааг постолдук гоо дийлэнхтэй ад жаргалтай мөчүүд өөрийнхөө хамгийн сайхан гоё байдал тэр болгоны постлоод байхаар яг одоо ямар ч баг амжилттай хүн хараад өөр хин нэг илүү хөөрхөн илүү мундаг илүү мөнгөтэй илүү <small> ад жаргалтай байхыг хараад яг ингээд айгу сонин мэдрэмж төрэд байгаа байхгүй үү тээ юм атарахсан гэж хэлж болно л до тэгтээ яг тэр хүнд зөрүүлж атарахагүй шээ Чи mm -hmm. би дутуу байна л гэдэг мэдрэмж واخхгүй тэгэл бүхэл юм чи дутуу гэж хэлээд штэ тий бүхэл юм чи ил дутуу тэгэхэр ерөн жоо би бас үеийнхэн да чим найзуудаа ер нийгмийн хүвдэл бас гайгүй азтай өн штэ тэгж яхад л юм байна гэж бодохоор mm -hmm. mm -hmm. бас ерөн хэцүү واخхгүй гэхдээ өмнөх дугааруд тэ бас нэг чухал одоо гарч ирсэн зүйл мань хүн Юу н ямар ч байдалтай байсан ч мөнгөтэй нү мөнггүй нү аа эргэхтэй юм байна уу эмгтэй байна уу ямар ч ялхаагүй mm -hmm. сэтгэл гоотролд аливаа нэгэн зүйлээс болоод арах магтлаасаа их өндөр байгаад байгаа байхгүй mm -hmm. тэр нөх хинч тгийх боломжтой аа би бас тгийж бодсон ингээд ямар ч сэтгэл гоотролгүй ингээд тайван сайхан амьдарч байгаа хүн хөдөл байх шиг санагдаад тэр гоот яг им ахын бодит юмнууд төр ингээд амьдрааж байгаа байхгүй тэн гоот бид нгээд им амар хийсвэр гэх юм уу дандаа им хэтрүүлэн бодсон юмнууд донд яа харахгүййн сошиал медиа ч гэдэг юм уу дандаа юм агуулгын хувьд юм хийсүрэмэн юм донд байгаад дэ, тэр бас их юу гөл байх л та тийм органик биш хм mm тэгээд -hmm. <laughs> олон хүн байж байгаа тэрэн дундаас хинэн төрүүлчтэй ингээд сэтгэл санаагаар юу ядаг вэ одо 100 хүн байла гэж утгад ингээ ганц хоёр нь ингээ эхлээд депресдж штэ одоо бүгд бүгд эрээ тийм болж байгаа бах тийм үт хин төрүүлж байгаа хэрэг ари мэдрэгэн ч юм уу ари потенциалтай төрүүлж тэгч гарч байгаа таа юу бол темших хэ төрүүлж мэдрээд удаад тэгээ босхох шатнд ордог ч юм уу тийм байх темших тэр үе сэтгэл хатралд орж байгаа бол тэрийгээ бас би хүнээс дотуу гэж үнэлхийн хооронд би хүмүүсий мэдрээгөө мэдрээд байгаа болохоро ингээд тах шиг байна гэдэг талаас нь харах юм бол бас их зүгээр tie өөрийгөө бас нэг юм ондоошлуулхан дэж тийм аа сэтгэл гоотролд орсон хүмүүсийн иргэн тойронд байгаа одоо хүмүүс бас тэр мэдрэг байдал байхгүй бол одоо төрүүжи хэлдгэр хатуурх х юм уу чи яачаад гэдгийг юун сүртэн одоо миний нэг хамгийн банк хэлтик дурггүй юун сүртэн дэд үеийнх нь бол тэгэн tie найз нөхөд тэгэн тэгэхэр тэд нар тандаж юу гэж хэлмээрэн тэгээд юм болоо ээлж дараатай гэдэг шиг л байж шээд. Тэ? Тэгээд найз нөхөд одоо яах гээд байдаг үед ихэр тэгээд сайн муугаа айл тал таавалцал нэг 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 ангил бүтэн байлах гжил байд. Тэрэн дээр бол амар хүний чанар харагдналаа. Нөх хүний сэтгэл өмтөрчээд байгааг мэдрэхгүй найзэрчтэй яах. Тэ найзчд энд дэл хэрэгтэй. Тэрнээс ч юу гэх юм бэ. Хамтдаа дандаа шуудал дандаал гоё байгаал дандаал юм байгаал. Тэ найзстад тэрэн дээр л харагдах. Аа. Тэгэд байнга юм байхгүй л гүтэй тий. Өмнө ч ихсэн гой вэсэн одоо ч ихсэн лээ. Тэгэд ирээдүү бид нар мэдэхгүй. Буцаа гой болно. Харин тэнэ нөгөө жаргал зуур тийх зовлонч бас зуур тийх гэдэг шигтэй. Тий. Тэг яг хуу амар тийм зовсондоо ч ингэ суугаа юм ирээд байгаа биш л тий. Ахаа. Юурал урамгүй л байх байхгүй юм тий. Би өөртөө таалагдахгүй. Миний хийж байгаа зүйлс миний хийж байгаа юу гэдэг тий. Тий муу бол биш. Зүгээр л би өөр өөртөл Ягхан надад тохиолддод байгаа юм. Сүүлийн хүрээлэн буурч энэ нийгэмд ч юм. Ер нь л муухай л байна гэсэн үг тийм. Аа. Одоо тэгтээ яг тэр 2 жилийн өмнөх цангу, одооний цангу хооронд ялхана юмрэн. Яг тэр бие тамира хийгээд бэлтгэлээ хийгээд баг багаар урагшлаад явсан чинь. Амаг өөр юу болж чинь тий. Уцаа дараагай болж чинь. Аа. Сайхан болж байна оо гэж юу. Мм. Өмнө нь болохоор одоо 2 жилийн өмнө би ингээд ерөөсөө л ингээд хаанч байсан тухгүй байгаад болохоор ингээд цухтагаал хөөгдсэ. Ийш тишээгээл. За тэнд очивол цай гаргацгаа л тээ. Энд хүмүүсийн яриа сонсцгаа л тэнд ингээд ингээд дэргэд болж байгаа буцуулж байгаа амьдрилүүд би өөрөө тэрнийх нэг хэсэг биш юм. Туслах дурш, ажиглах байдлаас ингээд тэгэл ер нь ингээд асуудал л цухтагаад биш. Тэгэд яг миний point гэх юм бол за би бэлтгэлээ заавал хийх ёстой. Нуурмтай чурамгүйч чи яах вэ? гэдэг. Тэгээ тэрийгээ ингэж хийгээлээс, хийгээлээс, хийгэлсэн. Тэр нь айгүй юу ло гайг болглоод та намаг. Тэгээ өшөө бас цаашаага өшөө гайг болоод нөгөө нэг бүтээмж ихсэж байгаа юм чинь, сэтгэл санаа гайг болоод бүтээмж ихсэж байгаа юм чинь, өөрөө та бас нэг эрүүл амьдралын нэг хэм маяг заавал ингэнэ гэдэг нэг юм тавиад тэгээ тэрийгээ бас ингэж хөргөчлүүлэлээл хийгээд тахнаа гэж боخول юм байлээ. Монголд юу нэг одоо яг тэр судалгаагаар авч үзэх юм бол тэр их болгон нэг мэдээд өг юм шиг мөртлөө гэхдээ тэр болгоно нээлттэй ярилцэкгүй байгаа нь яг аадтай болохороо эрчүүдээ аймаа орлог арай өндөр байдгийм байл лээ шүү дээ. Тийм зөндөл бүгд л тэгж ирээд байгаа юм шиг тийм бүр ингэж эрэгтэйчүүд амар хэмээ орлож гино гэдэг чинь. Харин тийм нөгөө хүмүүс н аха гэл үлддэг. Харин тийм Яс тэрнээр айгу имзэлээд байгаа болохоор нөгөө өнөөдрийн дугаарыг амар чухал гэж бодоод байгаа байхгүй юу? Mm -hmm. Ягагдгүйл ялцчихгүй энэ өөр айгу том нийгмийн асуудал болоод байгаа мөртлөө. Mm -hmm. Ингээд хүмүүсийн нэг ч ихээр араад нөгөө ч ихээр гараад байгаа нь бүр ингээд оо ус орны баг ийм айлхгүй байдлаар ингээд асар том оо бидтэрт ингээд эргэж төч амай орлоод байна гэдээ тагц хинч тоохгүй нэг гэдэг ч одоо хасар тов юмэг нэлээд байгаа байхгүй тийм одоо харж яхад бол эрэхтэн мана монгол энэ нийгэм нэг тийм хэрэгтэй байхгүй шүү дээ юу хэмтэй одоо би нэг юм гоншигнаа суугаад байгаа та биш тиймээ альч стац дээр эрэхтэн аюулс бол байгаад байгаа байхгүй тоглоомын дүрмэнд тийм болцсон ч юм уу те бүхэл одоо өмдөрлийнх нь юмнууд эрэхтэн одоо тэр нүүрсний жолоочтой хэрэгтэй байх шүү дээ одоо үйлчлэгчиний газар хаач байсан тэгэл нэг юм өөрлөнг ингээл арай өөр байгаа л тэндээсээ бүр ингээл нэг алалцалч юм уу нэг тийм юм хэрэгтэй юм уу тийм бүгд л шүмжилж ш т тийм л яг ажиллах юм хийсэн багт тийм л эргэнтэн уус ийг л өстөж ш т эмхтэн мундаг багхгүй гэдэг ч юм уу тэгэхэр харин одоо энийг бол н аль болох яг нийлэн сайн нэлттэй ярилцаж яг бас шийдэл олохгүй бол энэ л өөр айгу эмгэнэлтэй байдлыг бий олгоод байгаа байхгүй тийм аль алиндал юу бага ахалтаа. Гэтэл ер нь ингээд том моорн ингээд миний төсөлж байгаа гэх юм бол амар тийм холын зөвлөгөө ерөөсөө байхгүй л байналаа. Одоо би ингээд хамтантай уулзаал энийт хэнгууд нэг прожектл байгаа тий нэг юм хийж бүр яг тийм юм бүтээе ингийг гээд хэнгууд тэд нар дандаауддлаардаг тий ягауддлаардаг ихругасаа л эдинсэн юм байдал гол сарны байдал 5 жилэр нэмтөлөвлөвлөж боломж واخхгүй. Юу ч болоо вий лээ. Тэнгөт дандаа нэг юм прожект прожект прожект. Яг үндэ нэг юм мана орнод толуулсны тийм том юм бүтээе инги тегий гэхэд харагдахгүй хэцүү байгаахгүй. Тэнгөт одоо стол нэг 7 хоногийн төлөвлөгөөтэй л өндөрч тийм. Аяа мөнгөцхөн мөнгөцхөн тэгэл тэхэр чинь угаас бүхэл юм проблемтэл санагдчих. Би одоо 5 жилийн тийм төлөвлөлсөн тэгэд би яг ингэ гин нэгсэн те өөрийгөө хэрэндаа зөөрүүлж хөгжүүлсэн тиймийн баах залуучууд ер нь бүгд трэл тим штт би ч одоо 30 настай гэдэг юм уу миний одоо дэшэгээ доош агуй гэх юм бол нэг бол пап од нэг бол пс энэ л соч штт тэгэл трийгэл цухтагаал тэр нэгэл ота ингээл архацгаа гал амдрал архацгаал гой насаа те хамаг юу надаа ингээл архацгаа архацгаал гадагшаа явад би ч гадагшаа явсан л та тэгэл яг нөгөө их орон гэдэг юм те Тэгээд ирэнгууд нөгөө нэг юм алгуулт үүд чинь нөгөө нэг энд одоо таньдаг хүмүүс байгаа гэр бүл маань энд байгаа хий нэгэн одоо би ихэн гоё юм хийсэн ч гэсэн энд л байгаа хүмүүс намайг одоо ингэж насан турш та хамт амьдрэн гадаад бол тэгэл аа зөв тэл нэг аз амжилт өн амжилт хүний энэ чамаг өгдөг юм тэнгууд яг эндээ ирээд хийх гэхэд тэнгууд бидэрт одоо нэг ажлын нөхцөл боломжууд амир хэцүүлсэн байлтай хичээхт бол минь юу нэгмил тэр чихрэй айгу том асуудал баг тээ эрхтээчүүдээ хувдчихсэн, эрхтээчүүдээ явчихсэн. Тэгээ эрхтээчүүд бүр амар л онцгой байхгүй бол хүний таадахгүй юм л та. Өөрөөр хэлэхээр яг нөгөө түр хэлчихсэн ер нь нийгмээрээ бид бас жоохон хэцүү байдалтай байгаа. Тэгтээ арай мэдрэг, мэдрэмжтэй өөрийгөө мэдэрсэн хүмүүс ядаж энэс жоохон гарах боломжтой байгаад одоо энэ хэцүү уус орнд ингээд ядаж л ингээд өөрийгөө алдахгүй цэтерт гоотролор орсон ч гэсэн арай нэг жоохон хөвчөд явж байгаа юм байна. Тэгэхээр өөрийн чинь хувьд яг энийг ингээд даван туулаад, ойлгоо. За яад чил би нэрээ юм баймаргүй байна. Одоо юм гоотролтой баймаргүй байна. Би юм депресттэй баймаргүй. Би энэсээ гармаар байна гэж байгаа хүний хувьд одоо зориггой юу гэж тодорхойлж байна. Тэгээ наач л яг үнсэ асуулт байна л да миний төлөө доктор олж чадахгүй. Тэгэхээр ямар ч байсан ортгал өргөжлүүлээд энэ. Тэгэд нэг өдөр гэх юм уу яг юу нь болохоор гайгүй болчихноо. Одоо нөгөө нэг юм хонглийн үзвэрт гэрэл ласна гэх шиг. За ямар ч вэ энэг өргөжлүүлээд байж захт бол ийм юм хийчмэр тийм юм хийчмэр мэдрэмжүүд орж ирээд байгаа хэрэг. За ин г чийгээд. Тэгэхэр яг энийг өргөжлүүлээд одоо өөрөөгөө нэг юм юун дээр л байх байх таа. Өөр төрөл яг анхаарч байгаа. Тийм өөр одоо тэгэл. Тийм юм яг инги тийм таачин чанар бол байхгүй тэгээ миний дотор байгаа гэдэгт бол би итгэдэг. Тэгээ тэрийгэ гаргаж ирхийн төлөө бол отаг ил чаддаг юмнуудаа өргөжлүүлээд өөрөөрээ бахарах юмнуудаа хийх хэрэгтэй. Тэгэхэр нөгөө өөрийгөө хайрлах гэдэг үг нэг юм уулаг болтлоо хүмүүс бас нөгөө ашигласаар байгаад им одоо нөхцөл байдлааг сонирн болчлаг гэтэл уул нь яг л энэ л байгаагаа бохоггүй те өөрийг хайрлна гэдэг нь хамгийн шухал зүйл босоод байгаа хөх гүүрийг сонсох. Тийм, өөрийгөө хайрлаад гэх юм бол дураараа байх гэсэн ойлголт биш юм билэ хөө. Чи яг юу хэмээр вэ? Тэрийгэ хиймэй бол биш юм бэлээ. А зөв хэрэгтэй юм аа. Өөрөө хийж жагаад өөрийнхөө төлөө хийх юм. Юу гэх юм те бэлтгэл тийм гоё биш штэ өвдөн штэ ядран штэ те. Тэгээд бас ажил төрөл те цаг цав мөнгө төөрөд энэ ч орно. Тэгэ тэрэн дээр бол зачааг өөрийнхөө төлөөл хийж байгаа. Яг чамаас өөр хинж ахгүй гэм хэлмэрч аа дэл ин чамд юугч байгааг хэр мэдээж ирч хүч энерг өгнө сэтгэл санааны хэрүүл мөнтиг сайжруулна бүх юм нь сайн талтай болохоор чи дургүйсэн ч дуртай байсан чинийг хайх энэ нь бол төвөрг харилж байгаа нэг алхам гоё ш д те нөгөө хүмүүс ингэж бүгд мөнгний төлөө ягаал л өглөө нөрг ингээл бүгд эрэл ингээл ажиллаж яхад ганцаараа тэндэж юм юмд яваад бэслэгэнч гээж явах шиг те энэ нь яг өөрийгөө харилж байгаа үйлдэл мөн л хөр мана өмнөх цач нь бас хэлчихсэн. Яг тэр сэтгэл голтралтай үед нөгөө нэг юм харанхуу дотор байгаа юм шиг аяг гарч ирхээр тэр нөгөө хонгөлийн үүрт гэрэл байгаа мэт харагддаг гэсэн. Тий, яг тэр ихтгэл юм л. Ингээл бүх юм бодно. Бодсон бүх юм чинь гарцгүй байгаа дах. Тий. Тий, яг ингэж нэг юм бодолд орчдөг юм билээ л дээ. Тэг мэдээ мэдэхгүй ш мэдээд байгаа байхгүй өөрөө. Яага мэдээд тар, байгаа <coughs> ухаантай байгаа босу зүгээр байгаа хүнээс ч илүү хаантай байгаа байхгүй тэр үедээ бол Тэгээд бодгоно ихтэйд зүгээр л энгийн миний бодсон шиг биш бод байдал Тэгэл янгот ингээл бүхэл юмний болохгүй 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 Тэгээд яжж хат ингээл орж ирж байгаа мэдээллүүд харагдаж байгаа амьдрал ингээл орчин тойрон ямарч юм уухай Тэг Тэгэ байж хат нэг юм итгэл төрдгөл юм би л лээ. За за гайгүй болноо гэт. Эний бид авчих юм шиг байна гэдэг нь тийм итгэл төрдгөл юм би лээ. Тэр нь л яг нэг хонгло зүрт гэрэл гэж байгаа шээ. Ямар ч юм сөржлүүлээ тэ, өргөжлүүлээ тэ. Тэгэд бодож байгаа шиг чи юм бол болохгүй. Араа л өөр болох واخ гэж бодож итгэж юм тэ. За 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 баярла. За баярла. Иймэрхүүл яриа боллоо. За баярла. А Өнөөдрийн дугаар маань та бүхэнд бас хүрсэн байх гэж найдаж байна. Бидний хамгийн чухал ойлгох нэг зүйл маань яг л өнөөдрийн цоч маань бас хэлсэн нийгэм яг одоо цагт бол тэр чигээр айгүй хэцүү байгаадаа бидрийг хэрнэ эргэн тайранд болж байгаа гэхээс илүү болж бүтэхгүй зүлүүд их байгаадаа. Тэгэхээр нийтрээ бидら бас юм жоохон утран байдалд орцсон байналаа. Гэхдээ ин донdas ямар ч лээс өөригөө сонсон өөртөө итгэсэн баг багар чамаагүй өөрийнхөө яг тэр итгэл үнэмшлийн хаа дагу өөрийнхөө үнцний дагу өөрийнхөө яг тэр сэтгэл зүрхийн хаа дагу явж байгаа хүмүүс нь энэ ч нэс бас гарах магадлалтай го өндрөө тэгэхэр ийм хэцүү нөхцөл хэдүүлээ амьдарч байгаа юм чин ямар ч лээс одоо энэ хүү подкаст чинь бас хамгийн том зориг нь доктор байгаа хүнийг чи нээгээд та бүхэн хэцүү байсан ч ямар ч лээсэн би өөрийнхөө ихтгэл өнөвчлийг олох хэрэгтэй юм байна. Өөрийнхөө дотоод хүнийг таньж мэдэх хэрэгтэй юм байна. А өөрийгөө бас ойлгож явх хэрэгтэй юм байна. Тэр болгоны өөрийг хүүчлөвч болохгүй юм байна. А мөн айдэл одоо тэр хүн болгоныг хараад энэ надаас илүү сайхан байна гэд тэр болгоны бас гутарч болохгүй юм байна. Тэгэхээр ямар ч лээсэн өөрийнхөө дотоод ихтгэл өнөвчлээ олоод тэрнийхээ дагава явсан хүн энэ хэцүү нийгэмд өөрөө уртаач гэсэн ядаж жоох гэрэл гээе асаах боломжтой да ага тэгэхээр таха бүхэн маань өрийг сайн сонсоорой өрийхөө дотоод хүнээ маш сайн ойлгож яваарэ өөртөө баг багарч хамаагүй зорилгоудаа тавиад тэрэндээ хүрхийг хичээгээрээ ягтгүйл энэ бол ямар ч л хэлсэн таний амьдралын айгу чухал зүйл ууцраас энийг ойлгож явахын айгу хэрэгтэй байгаад байгаа. Тэгэд өөрийгөө бас бити хөвчлээд бусадтай харьцуулаараа та бол цор ганц ууцраас өөрөөрийнхөө өр амьдрал э хамгийн чухал тоглолч нь шүү. Тэгэхээр өөрийгөө хайрлаж яваарэ бариллаа.